Hi vlog. Ийм чи ор гэдэг чинь. Hi vlog. Хэлээч. Өө, тэр төрөө аа тэнд Hi vlog. Hi vlog. Өглөөний мэнд. За, 21-ний 6 сарын өглөөний 6 сарын 21-ний өглөөний тактурита. Үу. Ахлах шип. Мэдээж энийг ингээ битээр. Аа, мэдээж будаатай. Аа, за, өглөөний мэнд. Сайхан амарцгаасан уу? Ямар хөөрхөн юм бэ? Яасан эрт сэрэв ээ? Аттан тэмээний. Оо, чи яаж байгаа юм бэ чи? Төрөө чи. Төрөө мөнөө чи ядаргаа. Оо. Анубис дээр тоглож чинь 3 харьцаа 3 харьцаа хийц гол унагаасан, гол дууссан. За, гэгээн өглөөний мэнд. Сайхан амарсан уу? Тактуритан болоод будаа агшаад бид нар хоолоо идсэн. Нэрээ үнэхээр аха нэрээ. Хараагүй шүү. Чи чамайг дурласан. Чамайг хараад би сэтгэлдээ уурласан. Yeah. За. Өөр залуу чам руу ойртлоо, би уурласан. Ууралсан, ууралсан, За. ууралсан. Чи андаа бадаг юм Чиний шүү. зүрх сэтгэлийг чинь зүрхэнд ядад. Юу вэ? Зүгээр гэснээр ёстой хятад хэлтэй гэж мэдээгүй юм байна. Хөөш чи Вьетнам ой. Ямар хөөрхөн юм бэ? Ямар царайлаг юм бэ ахаа? Йой. Царайлаг нөө. Аймар хөөрхөн байна. Дахиад ийм цаг хугацаа хэзээ ч олдох юм билээ, тийм ээ? Өнөөдрийн сэтгэгдэл. Өнөөдөр бол үнэхээр гоё байна. Гоё байгаа юм уу? Хоолоо өвдөө таниад төрчлээ. Өчигдөр шөнө аймар даарцсан. Үүр цайтал тэгээд даарцсан байна. Тийм үү? За, дийд гэчихгүй юу? Дид. За, дараах нь. Дид. Я. За, өнөөдөр ямар хүн байна да? Өглөөг хэрхэн эхлүүлв? Өглөөт аймар амарлаа. Яг агарт амарлаа би бүр. Одоо энэ шилэнгийн хэвтсэн байгаа газар миний ор. Одоо энэ яраа. Аа. Энэ дээр л өглөө боллоо доо сайхан. Хүчтэй хүчтэй юм их болсон. Өглөө энэ урд талын шар майханд нэг гурван нөхөр саваа саваа Миний хамаг нойрыг сэргээсэн гурван. Аль аа. Энэ шар. Өө, энд чи хоёр хүн байсан юм. Гурван биш. Тэгээ нэг нь босоо явсан баг. Саваа ич. Хоёрын жил мэдэл байгаа юм л та. Тэгээд энэ майхныхан бол сайхан байгаа байгаагүй ч мэдээгүй, тэгээ сайхан унтаад төгсөөдлээ. Тэгээ энэ майханд би байсан. Харин тийм л. Энэ хөөрхөн өчигдөр миний зассан майхнаас л арай л өөр майхан болсон байгаа юм даа. Шөнө очиад нэг нь өшиглөсөн юм шүү. Наад талаас нь. Үгүй, энэ юу байсан байхгүй юу? Зооцсон байсан байх. Тэнд байсан байхгүй юу? Харин тийм. Аа, Аа, сольж байсан юм уу? Аа, тийм. За, нэг иймэрхүү. Ёстой нэрээ аймар халууц сэрлээ. Тэгсэн чинь сая гол руу ороод ёстой. Үнэхээр гоё боллоо. Гайхалтай. Одоо үүнээс үл жаргалын юу хүсэх вэ? Үзрээ тоглоно. Марлын бүрэг юм ах ч бас гоё амттай шүү. За тэгээ надад ингэж ирлээ. Хар хүн ирлээ, улаан хүн ирлээ. Тэгээд гурван үзэл ирлээ. Одоо өөр яа. Надад ингээд өөр би Сул модтой байх юм бол манайхан манай багийнхан. За, гай байгаа бол манайхан хэр юу? Тэгээд за одоо энэ тоглолтын дунд бүгдээр Манайх айл бол ерөнхий энэ тоглолтын дээр ингээд юм. Гунийн тамга гэдэг хамтлаг байсан мэдэж байгаа сте. За, яг. Би яриа. Ганц байгаад аль уул энэ энэ уул руу гүйж ороод тэтгэл түүж орж ирээд багштай бэлэглэлээ шүү дээ, гайхалтай юм. Энэ Тэгээд хар хүн улаан тэгэл тэнд гурав дахь хүн байгаа. Юм. Чи сул хаях юм уу? Сул хаях юм. Энэ угаасаа барин бас барин. Яаж. За, тэгвэл Йоо ёо чи ийшээ суугаа тоглож. Угаасаа наач хөдөл энэ өмнө барьж Суугаа тоглож. Суугаа тоглож. Гадаас Та тэгээ дараа нь тулах уу? Тулъя даа. За, тулж юм бэ. Өөрөө тойрчих юм тийм хандсан шүү дээ. Надад битгий харлаа дээ. Хамаагүй хамаагүй. Энэ ялгаагүй болчих. Хамгийн домой. Та зүгээр нэр хамгийн домоо хийсэн ч угсаа. Яас. Би барьлаа, энд гарлаа. Тэнд хар үнэтэй байсан. Би хар үнэтэй байсан юм аа бас ингээд. Зүгээр угаараа ахын дүү. За юу. Хоол бай. Би тасгийг гээгүй нэ гэдэг. Дандаа наад чи пүүл дээр юм шиг. Кремл өгчих шиг боллоо даа. Гэхдээ наа чи ингээд одоо орж ирлээ. Сах болгоо оруул. За тараагаад тараагаад. Мөөмөр хэр бөг. Наа чи хэрэн бөг нэр. За энд нэг юм яст. За гоё ингэ шөөсө тайлбарлах уу? За миний хүү за шөөс тайлбарлая. За тэгээ. За энэ ингээд нэг юм яст мэлхий. За. Голд нь нар сар хоёр байгаа. Тэгээ удаан ингээд өдөр хоногуудыг удаанаар удаан өдөр хоногуудыг өнгөрөөнө л гэж байгаа юм. Яваас яс мэлхий өөрөө урт хасалдаг юм байна. За. За энэ ингээ өөрийгөө сүүлээ хэлж байгаа могоо байгаа. А энийг карма гэж бодож хий гэсэн. Өөрөө өөрийгөө шааж. Үйлийн үр гэж. Өөрөө өөрийгөө хийж байгаа юм. Хэцүү юм бэ. Хийсэн үйлийн үр мэн үхэл аль хэзээ тий. За энэ free. Энэ Ийм биш бэ. За. Надад бол Батагийн SF биш үү даа. Надад бол хоёрхан шивээс байгаа баруун гар дээр. Би ихтэй баруун гараа битүүлнэ гэсэн удахгүй. А юу энэ хамгийн анх хэлэгдсэн шивээс найзуудын итгэлцэл дээр бие биенийхээ гэсэн юм нэг гоё юм дээр явсан 6 хүн дээр л юм нэг 101 гэдэг шивээс байгаа. Тий. Яг хэн минь яг тий тэгээд ингээд нөгөө нэг манай хэд байгаа одоо Ваня дандаа гэдгээс чинь авахуулаад тий. Манай хэд байгаа. За энэ бол би сая Вьетнамд байхдаа хийлгэсэн шивээс. Яагаад? Сая сүүл хийлгэсэн шивээс. Угаасаа миний амьдрал айгүй юм нэг жоохон бадарчин. Энэ ер нь жоохон гадаадаар явах дуртай. Тэгээ гадаад амьдарч мандраад ер нь их юм үзэх дуртай. Тэгээд юм таван цэг байгаа. Энэ таван цэг нь бол би хаашаа яваад байна хөө гэж. Тэгвэл энэ бол төвдөөр бол зүгээр яг хувь тавилан гэж бичүүлсэн. Угаасаа хувь тавилан гэдэг бол угаасаа бидний хийж байгаа зүгээр ганц үйлдэл болгон бидний хувь тавилан болгож одоо ирж байгаа. Чи бас онгоцтой юм шүү дээ. Би онгоцтой. Өө энэ бас Энэ миний хоёр дахь шивээс. Та нааш мастер онгоц шивэлээд. юу вэ? Хоёр дахь шивээс байхгүй. Энэ миний анхны харилцуулсан юм байна. Энэ мас байгаа гэж. За тий. Энэ нар үл нь би байгаа. Тэгээ ингээд тойрч явж байгаа. Энэ зангилраад тэгээ миний ингээд бүх утга нэг сад бэрхшээл ингэж ингээд явнаа л гэж. Саваад юм байна. Одоо дуусгаа. Яаж хүнийг бас ингэж шүтгэхээрээ бас ингэж шивээс хийлэгдлээ ингэдэг байна те бас. Үнэхээр гоё дэмжиж байгаа шүү. Тэгээд Зөгийн чи болохоор ингээд юм нэг л хайр байхгүй юу? А эрвэх болохоор шинэ амьдрал юмыг шинээр эхлүүлнэ гэж ярьдیں۔ Японд болохоор. А цохосороо Төгөө болоо. Төгөө бас жинхэнэ доромжилт юм байна. Яг цогцосороо ингээд эр зориг Аз гэж явдیں۔ Тэгээд ингэ орож ирсэн юм аа. Энэ шавж. Аз биш үү? За хөдрөө. Надаа байхгүй шүү дээ. Одоо нэг сүүлийн тоглолт болохоор манайхаа угаасаа хөрүүл мэс гараад холбогдоол энийг бариулаад манслаад ингээд явцсан баг. Энэ хольчлоо. Амар шүү. Манайх гарна, манайх гарна. За гоё. Холихгүй мó угаасаа. Холихгүй шүү дээ. За ингээ 2025 оны 6 сарын 21 хөзрийн спортын аварга шалгаруулах тэмцээн эд үргэлжилсээр байна. Тооны харьцаа 4-4 харьцаатай. Яалч аваргын төлөө тоглолт. Яалч энэ бол яалч аваргын төлөө тоглолт хамгийн сүүлийн тоглолт. Эгшиглэн хөөрхөн төрөх албагүй явсаар л байна. Ажил хийж байгаа төгөлдөр хайр эгч найруулна, хор эгч найруулна. Энэ өөрийнх нь. Эгшиглээ! Энэ голыг яаж гатлах вэ? За буцаа тоглолтонд орцгооё. Симүн бодсоор л байгаа юм уу? Одоо хүртэл. Яг нэгээр гарах юм уу? Нэгээр бариул. Тийм нэг нэгээр л бариулна гэсэн. Бариулах юм. Бариулаа. Яаж? Шууд уу. Хөзөрч явж болно. Бариулахгүй бол хөзөр ганцхан хөзөртэй, ганцхан хөзөртэй наа. Тэр нь гарах юм уу? Ганцхан хөзөртэй. Хөзөр нэхвэл барахгүй би дараа л явуулна. Эрхэм мөндөд үзэгчдээ энэ тоглолтын майндыг Симүн атгасаар л байна. Ганцхан тамгатай. Түр бичлэг үзэж болох уу? Маргаан гарсан. Сэрсэн, сэрсэн, сэрсэн төвшөө сэрсэн. Сөрсөн. Сөрсөн. За, орилоо орцоо. За, эхний ээлжийн тоглолт угаасаа ойлгомжтой болсон байна. За, одоо манай үзэгчдээ одоо та бүхэндээ Цэвэн. А цэвэн яаж байгаа юм уу? За танд юу тохиолдов? Одоо ярина даа. Маха олохгүйсэн юу болов яа? Олсон юм уу? Олсон. Ямар ажилтай гэхээр тийм тэнэг дурак машин тавьчих юм хийж. Энэ влогийг үзэж байгаа тэр хүн коммент хийрээ. Тэгээд 21-ний өдрийн хоол. Мишка ахын гарын цуйван. Аа. Шүлс гоч. Солирч. Солирс. Энэ солирс. Яг таарсан юм шиг арай гурил мах нь. Гурил мах та. Амт мамт бүр аймар. Ванили. Аймар. Энэ солирч. Вау. Ил гал дээр хийсэн цов нь. Йоо. А ер нь Орц. За би авчих. Төшөө юу? Вау. За завгүй хоол идэх завгүй шүү. За хоолтой цааш та. Янзын юм юм хийлэг өгч олдохгүй. Би илүү юм. Янзын Манайхаа хүний цовн янзын. Мөнгөнөө сэрээх юм уу чаавас наач тийм ямар аймар унт юм бэ? За мөн Тэр. Тийм ээ. Чи бол митоши юм байна. Тэр тусмаа насын хоолыг хийдэг янзын юм биш. Хүний сайхан хоол тий. Эд эд. Чи хагас банд бол. Mic check, 1, 2, 3, final countdown, no time to breathe. Get your mind ready, your rhymes better be armed to the teeth to be defeated by he, the one they call the GOAT, checkmate on the beat. 跟不上我的节奏，word flow，嘴巴闭上，肩膀摇晃的特别一样。你们皱眉，这是被我逐渐带入的迹象。跟上古典从不必让看我逃避，上落地逼问像在平地。 Би даваа гарч. За 1 2 3. 1 2 3 2. За яа. Нүүрс яа нүүрс. Аймар ох юм биш үү? Аа нэг дарлаа. Чи наадтай гарч ирэх юм шүү андаа. Тийм үү? За ингээд гараад ирсэн. Гоёо гарах гэж. Тийм биш шүү дээ. Наач ч гоё байна андаа. Үу андаа нэг Индия. Яг үү. Оо энэ Андаа дээр чи болох шат нэг. Аа Индия залуу орж ирсэн. Худлаа би наа нэрээ Индия байж байгаа далаа дээр чи болох шат. Би нэрээ татлаа. Би тэр дүрийг аймар хамаа. Үгүй 9 9. Би яах вэ жоо? Энэ утсыг бол 4-0. Октод нь чулуу шидье. Тэгээ. Энэ нар яаж хохирлгүй угаасаа л орж байгаа юм шүү дээ. Яах гэж чадсан юм? Би би бол тас хаздаг шүү. Би дээр аймар эвтэй. Yeah. Mic check, 1, 2, 3, final countdown, no time to breathe. Get your mind ready, your rhymes better be armed to the teeth to be defeated by he, the one they call the GOAT, checkmate on the beat. 跟不上我的节奏，word flow，嘴巴闭上，键盘摇晃的特别一样。你们说那只是被我逐渐带入的迹象，跟上古典从不。 Яаж яваад байгаа юм бэ? Завхаа яаж яваад байгаа? Юм унгаа чи хайж. Би энэ авируу унсан. Танаа хотын ямар аймар их зайдал юм бэ? Ваа. Манай Манай улаан. За ингээд ногоон баяр Багш багш. Ингэж бэлдэж авчирчээ. Тамбак байна. Чихэр байна. Маршмеллоу. За нэг юм салфетик байна. Цэлцэг Алим авъя гэж хэлсэн шүү дээ. Тийм дээ. За энийг яг уу. Энийг яах вэ? Ундаал. Энэ бас яах вэ? Болгоё бүтээе гэж хэлэнгүүт дандаа. Болохгүй. Яа. Чиглэлээ маачилж байгаа. Өөрсгөө. Ягаан ногоо хоёр багийн эвлэлийн бэлэг тэмдэг болсон юм цай. Аа яа. Голдон тавьчих. Ари аны. Өргөнд гаргаад ирсэн. Дүүгүртлээ, дүүгүртлээ. Дахиад дүүгүр цэг байна. Дүүгүр байна. Дүүгүр цээрэл байна. Дүүгүр дүүлээ. Би таван хантай гэрт төржээ. Би таван дэвтэй дэлхийд төржээ. Би буурал түүхтэй Монголд төржээ. Би бурхад мэндэлсэн дорнод төржээ. Бойтон нэвн хонх намайг хөлд оруулсан юм. Ботхон бөөлөө намайг хилд оруулсан юм. Уухаа гинго надад юу лээ? Байж байгаа. Урам үгүй байж. Тэгдүү штэ. Үгүй. Үгүй биш бороо. Тэнгэрийн мандаа илэн хос шувуу хараа энэ сэтгэл мөрөөдлийн манан домбаа. Осоос gerek was шаралцай. Хоёулаа бүхнээс нутаггүй хайрт мэ. Оо хоёр минь гэсэн сэтгэл байхаа хорвоор амьдрах шаралцай. Бариад байгаа шүү. Шаралцай. Амьдрах гэдэг шүү. Айгуу далдна. Жоох самдар шин жоох салаас. Шууд дэлгэр гараа. Андаа жоохон босон ш. Жоохон босон ш. За зан жоохон босон. Буруу яах вэ нөө. 3 2 1 Сипа. 3 2 1 Куба! 3 2 1 Лука. Коко. Бүүэн аялгуу цацрна. Нартыг баясгаж насныг жаргаах нандин сайхан энэ нэр минь. Нацаг доржийн дуулсан миний нутгийнхны нэр. Нэрээ гэж эх орон минь алаг зүрхэнд шивнэсэн. Нэрээ бод гэж ижий минь амьд сэрүүндээ захисан. Заяасан үрсдээ овоглох нэр, залгамж хойчдоо өвлүүлэх нэр. Төрөхөд өлгийн дээр бичүүлсэн, төгсөхөд чулуун дээр сийлүүлнэ. Энэ нэр минь. Байлээ. Хоёр өдөр өглөө. Одоо Бобби бидэд ийшээ одоо ус. Бороо хувцас солио. Бобби зүгээр гол дөрөв. Бобби бол Бобби Бобби бол. Одоо манай ой хамгаалагч Ари мари холбоохгүй. Би сайн олон дунд бас нэртэй. Сүхэтэй. Чи Сүхэтэй халз. Тий, Сүхэтэй бас үзье гэж байгаа. Рефлекс зүгээр ийж үзээд байгаа шүү дээ. Сүхэг хазаадаа. Өөрөө гошаа. Оо чи Бобби гомдооцсон байх шүү дээ. Энд сууж штэ жаашаа. Хайц. Өөр тийш харсан. Номгооцоо штэ. Исүкэ. Бобби гомдооцсон байх шүү дээ. Нүд нүд нь яац юм бэ? Бобби. Нүг стресстэй. Бобби Бобби Бобби. Бобби битээ. Исүкээ анх удаа түрүүлж ахирлаа. Одоо мэддэг. Араатай байгалийн шимжлээ. Өөрөөс нь том амьтан гарч ирэв шууд. Бобби бол. Бобби наа чи галзуу юм байна. Чи хазуулсан. Тариа бариа хэлэхгүй бол одоо. Бобби 50. Бобби. Үгүй хэрэггүй Бобби. Бобби чи илээч. Бобби. Хэн матраа үзье. Ой. За болсон. За амар минь сажил. Hi vlog. Орж байгаа аймар гоё байна. Ичиж ярах юм. Оо яваад ирлээ. Оо яваад ирлээ. Бас хөдөө халдвараа гарч ирлээ. Янз гоё нөө. Утас мутаснаасаа хол 2 хоног утсаа харахгүй бүр яг цэвэр байгалаараа ёстой. Эндээ үлдэх юм уу? Эндээ ингээд амьдрал бас гоё юм. Баба орно шүү заа. Чивээрээ. Ишээс матрыг живүүлээд. Одоо чи чив. За. 1 2 3. Яг орох. Эндээ ер нь инжаан болоод үлдэхэд бас буруугүй л гэж ойлгож шүү дээ. Бобби дахиад хонол зүгээр үү? Боббиг үлдээгээд явъя да би одоо. Эндээ одоо Улсын ажилтай, улсын ажилтай. Гол мол үлдээгээд болохгүй. Хөдөлмөрийн цогцол бас индиан боллоо. Мөнгө төгрөг болохгүй. Болохгүй шүү дээ. Каяктай хүмүүс ирсэн. Манай Боббитой зүг доогуур томчин үстэй. Хойноо ийм шаркны юм тавьж мэй. Энд амьдрахгүй шүү дээ. Каяктай хүмүүс ирсэн чинь манай далайн дээр юм болчих шаа. Каякийн дээр. Каяк Үнэтэй зүйлээ өгч. Каяк дээр энд юм онг болсон юм. За зорьсон. Хонжин Төлбөртэй матраа болно. За Монголзын талаар прогноз асууя. Залуусаа Монголз өнөөдөр орой хожих болов уу өнөөдөр үүрээр. Миний хожигдсож миний сэтгэлд бол хожино. Тийм болохоор үргэлж хожино. Хожиж хожино. Хожино. За. Хожиж хожиж хожино. Монгол хожиж хожиж. Дараагүй. Форм сайтай байгаа манай. Өглөө болгон 6:30 сэрээд үзэж байгаа. Жараха guys. Монголз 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 Монголз. Айгүй хаал. Аль нутаг билээ? Би чинь хороолол шүү дээ. Хороол бус байхгүй. Тий, хороол бас. Манай говь Алтайд ч ус байхгүй ийм их ус. Ой, дөргөн нуур байгаа. Завхан гол байгаа шүү дээ. Завхан гол байгаа шүү Өө, чи тэгээ өөрийгөө яаж Говь Алтай гэж хэлж чадж байна? Би Говь Алтайн дарвийнх. Би бол хангаа үхэл натан битүүсээр юм. Та тэг үсрэж гэнэ За, үсрээ, үсрээ. юм уу? Я жолги чам би дасгачих. Дөрөв яах гэж байна вэ? Нэгээ яа. Я ба би ч доромжлоо юм байна. Yeah. Mic check, 1, 2, 3, final countdown, no time to breathe. Get your mind ready, your rhymes better be on to the teeth to be defeated by he. The one they call the GOAT, checkmate on the beat. 跟不上我的节奏，word flow，嘴巴闭上，键盘摇晃的特别一样。你们皱眉，只是被我逐渐带入的迹象。跟上古典从不必要看我造壁上落地逼问像在平地上遇上预兆的迹象，预防意想不到，所以急着带避孕套。我一手拍照，一手握一手，冲入这一场。Yeah. Check 1, 2, 3, final countdown, no time to breathe. Get your mind ready, your mind better be on to the teeth to be defeated by he, the one they call the GOAT. Checkmate on the beat，跟不上我的节奏，word flow，嘴巴闭上，肩膀摇晃的特别一样。你们皱眉就是被我逐渐带入的。 Сайр сэлэх үхэж. Цээжин цус амдагч штэ. Наа чи Мишка ингээд нэг татаал цэнгээр явчихад байгаа байхгүй наа чи. Тэгээд метр явж байгаа шүү дээ. Би ингээд цааш цаашаа явчих. Тэмүүнийг ингээд 8 дарч байгаад нь Мишка тэд нэг л. Тэгээ манай баг эндээ хөөш. Тэд ингээд би ч уг ирээд нэг өмд Би өмнө аймар шумбаал маа татж байгаа л эргээ арс чинь. Шаа өөр тийш цаашаа явчих. Яасан? Чи бол хоёр татаал тэнд очих. Маа чи хоёр татаа хот орчих шүү дээ. Яагаад яг эхлэхэд яг миний шорц хугарчихсан. Ингээд дээшээ татаа ингээ арсан чинь сэлж байгаа за. Аа Симоны бүх зүйл гоё л байлаа. Нэг арсан чи зүгээр ингэсэн явж байна. Тэгснээ босч ирсэн нэг арсан. Энэ хүртэл ингээ гарсан. Тэгсэн Өөрийгөө бас төрүүлнэ гэж бодсон. Бобби нааш нөө. Хэн уг нь манай багш уг нь өчигдөр ерөөсөө сэлж мэлэхгүй гүйдэг багш байгаадсан. Яг сэлээд уралдсан чи бас эвгүй. Жинхэнэ Бобби байна. Жинхэнэ Бобби байгаа сте. Тийм штэ. Аа. Чи бас 3 дахь зэрэг байна ч. Ой Бобби. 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 За одоо ингээд шүдээ цайнаа. Ууж хуушуур. Миний хуушуур ажлын хамгийн сүүлийн хоол манай Матрын барьсан хонины Бобигийн барьсан мөн. На дараагийн багийн пракцийн хуушуур те. Тий. Яа, ийм гоё. Өлснөр нь гамбир харина. Өглөө бас борцог ярьсан. Тийм тэр цаан Сэмүү ингээ ийм тэндээс юм нандин юм гаргаж ирдэг. Маск зааск. Наад галаа жоохон. За энэ хүн ингээ манай хуушуур ажиллагаа амжилттай явж байна шүү. Хурдан. Өөрөөгөө юу Монгол хуушуур хэрвээ. Тоглоо. Өөрөөгөө ханаарэ. Жаргалыг мэдсэнгүй. Маскны шүүс. Маскны шүүсийг Татаах юм уу? Маскыг дарамж. Хуушууртайгаа идэхээр сүүтэй цай чанж байна. Миний юмар хүүтэг нэг авгай болцсон байдаг шүү. Юу авгай гэж юу гэж байгаа юм? Тогооны хүү гэдэг. Инээлгүүтэй лавш маск унаад. Аа за. За жан жан жа. За Жисигийн элдэлт. Юу манай өнөөдрийн тогооч Тэмүүл багш. Аа. Юу авгай гэж юу гэж байгаа юм? Тогооны хүү гэдэг. Аа чөө. Гурвны раунд. За. Тэрнийг бол шууд тархитуулсан. One tap. Аага даасангүй. Чи гав ичж байгаа юм бэ? Болоо болсон. Болоо бид нар бүлэг авч залсан чинь агийн дээр нь тэр жоо. Би бүр ингэ долоохгүй байл. Чи юу чамайг тэр ингэ тоосгоо хөө байж байгаа чинь. Ингээд ингээ гэдэг чинь ингээд явчих. Ингээд нэгийг харцаад ингээд сэвж байхдаа дахиад нэгийг Оо ямар хөөрхөн. Төвийн 3. Би боддгийг. За энэ чи ямар Янз. Гоё юм багшаа. Би боддгийг. Хүн хоёр ам байхгүй яа. Нэгээ ижих нөгөө хүн яаж юм. Юу байгаа нэ араа. Сэнгэ. Энийг араа. Тэр түүг авлаа. Ари. Сайн байцгаана уу? Шүү. Энэ одоо Төгөөй. Наадмаар ч ийм хуушуур олж идэхгүй. Ямар гоё хуушуур идэв новш. Ийм том одоо энэ араа энэ. Хүнээр бол одоо гөрөө шүү дээ. А жоохон цагаан юм байна. Зүгээр юм уу? Надад бол яг сайхан. Гоё болсон байна. Түрүүнийхээс зүгээр аймар. А нийт хэдэн хоол идлээ? Хоолнууд дээр хэр байв? Өө өстө гайхалтай шүү. Цааш дахиад нэг явчих. Гайхалтай. Ирсэн оройноо гахай махтай багет идэж байгаа чизтэй. За тэнгүүтлээ өглөө нь сэрэхдээ тактүртэй сэрээд идчихэж байгаа. Аа тэнгүүтлээ өдөр нь болохоор цөөн идчихэж байгаа. Аа тэнгүүтлээ орой нь болохоор гоймдон шөл идчихэж байгаа. Жоохон одоо элэг мэлэг гоё зөөллөөд гоё гоймдон шөл идчихэж байгаа. Аа боорцог шараа тийм ээ. Тэнгүүтлээ цайтай мундаг янзын тийм. А талх барайн молоко золкоо. Одоо тэгээд дараагийн хоол байсан. Би зарим нь харж амжаагүй уурлаа. Тэнгүүтлээ одоо яг явах дөхөөд яг одоо хоёр дахь өдрийнхөө өдөр нь болохоор одоо энэ хуушураа шараал явж л та гайхалтай л та. Тэгээ энэ ийм одоо ийм хангамж сайтай амралт байдаг ч юм уу, аялал байдаг ч юм уу тий. Энэ бүх хоол нь гоё байдаг амралт бас байдаг байх. Би нүү.. За манайхаан байгаль орчиндөө хангаад хэрэг ирсэн болвол ирлээ явлаа. Тийм. За яв. Эсэн да. За ингээд маш гоё үйл явдлуудтай, маш гоё зохион байгуулалттай, маш гоё дурсамжийг өгсөн 3 өдөр 2 шөнийн аялал ингээд дуусч байна. Тэгээ одоо энэ чинээс яг хотод очоод цав маванд орцгох юм байна. Бас арай аялал бас арай дуусгүй ерөнхийдөө та маань нөгөө location маань өөрчлөгдөө үргэлжлээ л байх юм байна. Аа тэгээ ингээд зөндөө гоё гоё юмнууд боллоо, зөндөө хөгжилтэй жаргалтай байлаа ингээд. Тэгээд нэг гунигтай юм дуусчлаа. Тэгээ байнга ингэ байж болох юм тий. Зүгээр бид хоёр ярьсан юм аа нөгөө байнга энэ чинь ингээл байгаа л хэдүүлээ энэ чинь ингээл маазал инээж хөрөл гэж бод. Тэгэл дансандаа ингээд мөнгө ороод гэж орж ирэл энэнгээр каяктай аял хийж байгаа хүмүүсийг дээрэмдэл. Тэгээд тусдаа юм эзэд гүрэн байгуулад хамгийн эхний эзэн эзлэх цомжин болдог. Ивант гэдэг бас тий. Ингээ ярьсан байгаа. За тэгэхдээ энэ гоё аяллыг ингэж зохион байгуулж бид бүгдийг нэгтгээд авч явсан. Багшдаа баярлалаа. За баяртай цаа манайхаан. Амьдрал бол аялал. За ингээд бид бүхний дурсамжаар аялсан та бүхэндээ баярлалаа. Эрхүү сайхан хангайдаа бид бүхнийг ая тухтай сайхан аялуулсан цаг агаар эх орондоо баярлалаа..